Аа. Сахар биш ээ. Өнөөдөр ч гэсэн хараал эцэн Диваажигийн тохойнд өглөө ирсэн байна. Өнөөдөр ямар лалрын зүйл бий болох бол оо? Цагдаа нар юунаас болж ирэх бол бүгдээрээ үзэцгээе. Тэр дотор ч гэсэн хамгийн лалрын балиар пиццаг сонгох юм бол энэ пицца байгаа юм аа. Сайн байна уу? Зодоон, цохион, алуур тэгээд хар тамхи хамаг зүйлээр ингээд сая шоронд ороод гарч ирээд удааг байгаа. Манай Нийл Ягаан. Сайн уу хүүхдүүдээ? Энэ уулс юм уу? Хүүй Нийл Ягаанаа. Наадах чинь юу юм бэ? Сахар биш ээ. Хөөх. Чи чинь өчигдөрхөн шоронгоос гарч ирээд одоо л ухаан ороогүй байгаа юм уу? Нийл Ягаанаа. Чи чинь хаашаа явж байгаа юм бэ? Бүгдээрээ хамт дагаад явцгаая. Тү би наашаа хүрээд ирэх шүү. Аа Нийл Ягаан хэзээ шоронгоос гарсан юм? Би чамд юу авчирсан үзүүлэх үү? Үзье, үзье, үзье. Юу юу юу. Алив, алив энийг хараа, энийг хараа. Хөөх, Нийл Ягаанаа. Чи одоо бүр кокаин хүртэл хэрэглэдэг болж байгаа юм уу? Чи өмнө өдөр худлаа шаасан биз дээ. Надад чи үнэн худлааг нь би яаж мэдэх юм? Жинхэнэ биз дам жинхэнэ. Аль худлаа худлаа. Хари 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 хари. Хари хари хари. Хөөх, яана Нийл Ягаанаа. Дүү би та хоёр ухаан оролтоо. Хүүхдүүд үзэж байгаа штэ. Хөө буу сайн уу? Нийл Ягаанаа сайн уу? Сайн сууж яв уу? Чи хэзээ шоронгоос гарсан? Нааш хүрээд ир хүрээд ир гоё юм үзүүлье, гоё юм үзүүлье. Ёстой янзын юм үзүүлье. Нийл Ягаанаа. Буу чинь дөнгөж сая 18 хүрсэн. Бараг хүүхдээрээ байгаа шүү дээ. Мэдэж байна дуугаа гिचээ минь. Хөөх та нар надаас нууцаар юу ярьж байсан юм? Аль буу наашир наашир худлаа хүрээд ир пизда маань. Чи энийг хараа. Буу болохгүй болохгүй наадах үнэртэж болохгүй. Яаж ч наадах үнэртэж болохгүй штэ буу. Буу. Нийл Ягаанаа боо одоо бололтой зогсооч тэ. Наанааг бол бүр тэгж болохгүй. Наана чинь дөнгөж сая хар тамхинаас гараад удаагүй байгаа шүү дээ. Наана сайн уу? Сайн уу Нийл Ягаанаа хэзээ шоронгоос гарсан. Хүй энэ үнэр чинь. Аль нааш хүрээд ир хүрээд ир. Би үн болиё гэж бодож байсан. Аль хүрээд ир үнэрт үнэрт үнэрт. Одоо яана одоо яана. Наана болохгүй ингэж болохгүй. Чи чинь хар тамхинаас гарна гэж хэлсэн штэ. Миний амьдрал минийх лалраа. Бага насны хүүхдүүдээ хэрвээ хэн нэгэн чамд цагаан өнгөтэй нэгэн гурил шиг зүйл үзүүлбэл шууд өөдөөс нь хараалаа өгөөд зугтаагаарай. Тэр пицца нарыг хараарай. Тэд нар одоо ингээд бараг хүн биш болсон байна. Угаасаа ч хүн байгаагүй л дээ. Өнөөдөр ч гэсэн хараал эзэн лалрын диваажингийн тохойнд муухай өдөр байлаа. Маргааш ямар лалрын өдөр болох бол?